자, 함께 기도하겠습니다. За, бүгдээрээ хамтдаа залбирцгаая. 하나님 감사합니다. Бурхан минь ээ талархаж байна. 오늘도 우리 교사들 하나님의 말씀 앞에 나왔습니다. Өнөөдөр багш чуулганы сургуулийн багш нар маань өгийн өмнө ирээд байгаа лээ. 우리가 하나님의 말씀을 잘 깨닫고 아이들에게 합당하게 가르칠 수 있도록 Бурханы үг 도와주십시오. сайтар ухаарч мэдээд хүүхдүүдтэй зохистойгоор за сургамж чадхаар тусалноо. 예수님의 이름으로 Есүсийн 기도드렸습니다. нэрээр залбирлаа. 아멘. 야고보서 5장 Яаков 5 дахь өглөг байна. Шинэ гэрээ Яаков. 10절, 11절. Яаковын 5-ын 10, 11. 같이 읽겠습니다. 같이 읽어요. Яаков 5-ын 10, 11-ийг хамт уншийе. Ах トゥ нараа эзний нэрээр ярьж байсан иш үзүүлэгчдийн зовлон ба төвчээрийн жишээг авахтун. Харахтун бид төвчснийг нь ерөөлтөд тооцдог. Та нар Йовын төвчээрийн тухай сонсож эзний хийсэн төгсгөлийг харсан. Учир нь эзэн инэрлээр дүүрэн агаад өршөөнгүй юм. 이번 공과는 인내하는 자가 복되다라는 공과입니다. За тэгэхээр энэ удаагийн үгийн сэдв маань төвчээртэй нэгэн ерөөлтэй гэсэн үг байгаа. 우리가 이 세상에 살아가면서 참아야 될 게 많이 있죠. За тэгэхээр энэ ертөнцид амьдрах хугацаанд бидэнд төвчих олон зүйл гардаг. 참는다는 것은 Тэгэхээр төвчнө гэдэг 뒤에 무언가 소망이 있다라는 거예요. тэр зүйлийнхэн цаана төвцснийхэн дараа ямар нэг одоо найдвар, найдлага байдгаа гэсэн үг. 그러잖아요. Тийм ээ. 신앙이라는 것이 뭡니까? Тэгэхээр итгэлийн амьдрал, итгэл гэж юу вэ? 하나님의 약속을 믿고 기다리는 거예요. Бурхны амлалтанд итгээд хүлээхийг хэлнэ. 우리는 무엇을 하나님의 어떤 약속을 믿고 기다립니까? Бид нар Бурхны ямар амлалтанд одоо итгээд хүлээдэг вэ? 우리에게 영원한 생명을 주신 하나님, Бид мөнх амийг өгдөг Бурхан. 천국을 약속하신 하나님이잖아요. Деваачин амласан шүү дээ. 그러죠? Тийм ээ. 우리 영혼이 구원을 받고 Бидний сүнс аврагдаад 하나님께서 우리에게 이루실 것을 믿고 기다리는 겁니다. Бурхны бидэнд биелүүлж өгөх зүйлийг бид итгэж хүлээдэг. 그 기다림 속에는 인내가 필요한 거예요. Тэрхүү хүлээл дотор төвчээр байх хэрэгтэй. 여기 욥의 인내에 대해서 말씀하셨어요. За энэ дээр болохоор Йовын төвчээрийн тухай дурдгдсан. 보라, 인내한 자를 우리가 복되다 하나니 그랬습니다. Харахтун бид төвчснийг ерөөлтөд тооцдог. 여기가 욥의 인내를 들었고 주께서 주신 결말을 보았거니와 Та нар 그랬습니다. Йовын төвчээрийн тухай сонсож эзний хийсэн төгсгөлийг харсан. 욥의 인내와 욥의 결말. За тэгэхээр Йовын төвчээр болоод төгсгөл. 욥기 1장 1절에 보면 Йов 1-1 дээр 우스땅 욥이라고 하는 사람이 있는데 өөз нутагт Йов гэдэг хүн амьдрдаг 그 байсан. 사람은 순전하고 정직하여 하나님을 경외하는 자라 그랬습니다. Тэр хүн цэвэр шудраг сэтгэлтэй мөн Бурханаас имэж амьдрдаг хүн байсан. Их шудраг нэгэн. 악에서 떠난 자라 그랬습니다. Хорон муугаас хол идэх хүн ээ гэж гарсан. 그런 욥에게 За ийм л Йов 고난이 오잖아요. зовлон ирсэн шүү дээ. 그렇죠? Тийм ээ. 우리가 상상하기도 어려운 일들이 욥에게 일어납니다. Тэгэхээр бидний хувьд төсөөлхийн аргагүй зүйлс Йовд ингээд ар араасаа тулгарсан. 그런데 그 어려움 속에서 Гэтэл тэр хэцүү бэрхшээл донд 욥이 어떻게 합니까? Йов яасан бэ? 끝까지 하나님을 입으로 욕하지 않죠. Эцэг хүртэл Бурханы тухай амаасаа ямар нэгэн хараалыг 하나님이 주셨기 때문에 하나님이 취하시는 것도 감사하다 그랬습니다. гаргаж одоо Бурханыг зүхээгүй Бурханы өгсөн зүйл тэрээр талархалтайгаар хандсан байж байгаа. 욥의 믿음을 순전하고 정직하다고 했는데 Йов итгэлийг их цэвэр бөгөөд шудраг гэж хэлсэн байж байгаа. 순전하다는 것은 완전하다, 완수하다 그런 뜻이 Цэвэр 있대요. гэдэг маань төгс одоо бүрэн гүйцэтгэх сутгатай. 그리고 도덕적으로도 아무 흠이 없다. Ёсоос тууны талдарч ямар нэгэн одоо өөсөй байхгүй. 그리고 정직하다라고 하는 것은 Шударга гэдэг нь 좌우로 치우치지 않는다는 거예요. баруун зүүн тийш одоо хазаагаагүй тэр байдлыг хэлсэн байна. 마지막 시대 우리에게 하나님이 그런 믿음을 요구하는 겁니다. Тэгэхээр үеийн төсөлд Бурхан бидэнд ийм итгэл байгаасаа гэдгийг хүсэж шаардаж байна. 자, 여기 잡아놓고 빌립보서 2장입니다. За бүгдээр Йов 5-ыг хавчургадаад Филиппо 2-ыг олцгоё. (1327) дахь хуудас. 허이링 아롱 타오. Филиппо 2-ын 15. 같이 읽습니다. За уншия. Ингэснээр та нар ертөнцийн гэрэл мэт гялалзан гажууд үеийнхний дотор Бурхны өөгийн буруугийн хүүхдүүд байх юм. 네, 여기 보면 За харцгаая. 너희가 흠이 없고 순전하여 그랬습니다. Та нар ямар нэгэн өөгүй
буруугийн хүүхдүүд. 이 어지럽고 거스리는 세대 가운데서 흠이 없기를 하나님 바라신다는 거예요. Тэгэхээр бурхан энэхүү одоо гэрэл мэт гялалцсан энэ гажууд үеийнхний дотор биднийг буруугийн өөгүй байгаасаа гэж хүсдэг. 하나님 앞에 순전하고 정직하기를 원하는 거죠. Бурханы өмнө цэвэр ариун шудраг байгаасаа гэдгийг хүсдэг гэсэн үг. 욥이 그런 사람이었습니다. Йоо яг л ийм хүн байлаа. 여호와를 경외하기 때문에 Эзнээс эмээдэг хүн байсан болохоор 하나님 앞에 정직할 수 있었어요. Бурханы өмнө шударгаж чадсан. 하나님 앞에 정직하다는 것은 Бурханы өмнө шударга байсан гэдэг нь 악에서 또 떠난 거라라고 하나님 주님은 말씀하셨습니다. Бурхан түүний хорон муугаас хол байсан гэж одоо хэлсэн байдаг шүү дээ. 이 세상에 가장 지혜롭고 지식 있는 사람의 특징은 뭐냐면 Энэ ертөнцид хамгийн их ухаантай, мэрэгэн цэцэн хүний онцлог байна. 여호와를 경외하는 사람인 거예요. Ямар хүн тийм байдаг вэ гэхээр эзнээс л эмээж амьдардаг хүн. 욥이 그런 사람이었습니다. Йоо яг л тийм хүн байсан. 그런 욥은 Тэгэхээр Йоо 하나님이 어떤 분이라는 걸 잘 알았기 때문에 тийм байсан Йоб маань Бурхан гэж хинбэ гэдгийг сайтар мэддэг байсан учраас 하나님이 주시고자 하는 결말을 기다렸을 겁니다. Бурханы өгөхийг хүссэн тэрхүү төгсгөлийг хүлээж байсан. 자기가 알기에는 Өөрийнх нь мэдэж байгаагаар 하나님은 정직하신 분인데 Бурхан бол их шударга нэгэн 의로운 사람에게 의로 갚으시는 분이신데 зөвхт хүнд зөвтөөрөл хариулдаг. 욥은 그걸 알았잖아요. Йоо энэ үнэг мэдэж байсан. 그러죠? Тийм ээ. 근데 욥이 고난 가운데 자기가 안 것이 있어요. Гэхдээ Йоо тэр зовлон дотор байхдаа бас мэдэж байсан нэг зүйл. 야, 나는 하나님 앞에 본래 인간은 죄인이었구나. Би гэдэг энэ төрлөх хүн маань цаанаасаа Бурханы өмнө гэмтэх юм байна. 그리고 그 고난 가운데 하나님이 자기를 단련한다는 것도 Тэр 알았어요. зовлон дотор тийсэн Бурхан өөрийг нь дасгалжуулах юм байна гэдгийг мэдэж авсан. 그래서 끝까지 하나님 앞에 순전하고 정직한 신앙을 지켰던 Тиймээс 거예요. Бурханы өмнө цэвэр бөгөөд шудраг тэрхүү итгэлээ захиж хамгаалж чадсан. 결국 하나님께서 욥에게 결말을 어떻게 해주십니까? Тэгэхээр эцэст нь Бурхан Йовын төгсгөлийг яаж одоо хариулж өгсөн бэ? 처음 자기가 가졌던 것에 2배로 갚아주시잖아요. Анх өөртөө байсан тэр бүхэл зүйлийг хоёр дахин нэмж одоо өсгөж өгсөн шүү дээ. 그러죠? Тийм ээ. 하나님이 인간에게 향하신 것들은 Тэгэхээр Бурханы хүн төрлөختнөрөө хандсан байдаг зүйлс тунд. 저주가 아닙니다. 결국 축복을 주려고 하는 겁니다. Зөвхөн Бурхан тийм ээ хараахын тулд биш, өрөөхийн тулд 욥의 결말을 보면 байсан байна. Тэгээ Йовын төгсгөлийг харвал 우리가 그렇게 알 수가 있는 거예요. бид нар энэ үнэнгээс инхүү мэдэж болох. 욥기 42장입니다. Йо 42 616 дор утас. 2절, 3절 Йо 42-ийн 2 3 같이 읽습니다. Рааши. Та бүхнийг үлдэж чаддаг зорьсонтой нь боломжгүй нь үгүй гэдгийг би мэднэ. Мэдлэггүйгээр зориг төлөвлөгөө хаадаг би хэн юм бэ? Миний хувьд үл мэдэх дэндүү гайхалтай ойлгоогүй зүйлээ би ярьжтэй. Та сонсооч. 예. 하나님께는 무소불능하시며 무슨 경인지 못 이룰 것이 없다. 2절에. Хоёроос нь харах юм бол Бурхан бүхнийг үлдэж чаддаг. Зорьсонтой нь боломжгүй зүйл гэж үгүй. 예. 그래서 5절에 보면 5-ыг харвал 내가 죽게 대하여 귀로 듣기만 하였었더니 이제 눈으로 주를 배웁나이다. таны тухай би чихээрээ сонсож байлаа. Харин одоо нүд минь таныг харж байна. 하나님을 경험하고 나니까 Бурханыг ийхүү амьдралаараа туршаад мэдчихсэн. 야, 내가 귀로만 듣던 하나님을 Өмнө нь зөвхөн чихээрээ сонсож байсан Бурхан бол 이제 내가 몸소 깨닫게 되었다라는 거예요. одоо Бурхан энэ биеэр минь дамжуулаад өөртөө ухааралж байна. 그리고 Тэгээд 욥에게 어떻게 해주십니까? Йовд яаж одоо хийж өгсөн бэ? 12절부터 12-оос 17절까지 보면 17 хүртэл харах юм бол 10절만 한 구절만 읽겠습니다. 10절. 10 дахь ишлэлийг л хамт уншъя. Нөхдийнхөө төлөө залбирахт нь Йовын сайн сайхныг эзэн сэргээн өгч Йовд урд байсан бүхнийг эзэн хоёр дахин илүү болгов. 욥이 이전 것보다 2배를 다 받았다고 했습니다. Өмнө нь Йовдсэн бүхэл зүйлийг хоёр дахин илүү болгож өгсөн. 욥은 Тэгэхээр энэ 그 Йов 모든 것을 하나님을 의지하고 기다렸던 거예요. тэр бүхэл зүйл дээр зөвхөн Бурханд найдаад Бурхныг хүлээж амьдрсан. 잠언 3장 6절에 보면 6-аас 3-6-ыг харвал. 너는 범사의 그를 인정하라 그리하면 내 길을 지도하시리라라고 Чи бүх 하셨어요. замаараа түүнийг тамж мэдээ. Тэгвэл тэр чиний замыг шулуун болгоно гэсэн үг. 욥은 Тэгэхээр энэ Йов 늘 하나님을 인정하는 삶을 살았어요. бүхэл тал дээр Бурхныг хүлээн зөвшөөрч амьдрдаг гэж. 그렇기 때문에 하나님께서 Тийм учраас Бурхан 그 결말을 이렇게 주신 겁니다. түүний төгсгөлийг ийхүү илүү ихээр дүүргэж өгсөн байна.
욥의 그 인내를 보면서 Йовын төвчээрийг бид харангаа 우리가 배워야 될 것이 있다라는 겁니다. сурах зүйл байна. 네, 야고보서 5장 다시 갑니다. Яков 5 руу буцъя. Авч урагдсан байгаа. 7절, 8절 Йов 5-ын 7-8 1371. 같이 읽어요. За уншия. Тиймээс ах トゥ нараа эзнийг ирэх хүртэл төвчээртэй байхтун, харахтун, тариачин хөрсний үнэт үр жимсийг хүлээдэг. Ингэхдээ тэр эрт ба оройтсон бороог ортол тэсвэртэй хүлээдэг юм. Та нарч бас төвчээртэй бай. Эзний ирэх ойрцсон тул зүрхээ чангал. 형제들아 주의 강림을 하시기가 길이 참으라 그랬습니다. Ах トゥ нараа эзнийг ирэх хүртэл төвчээртэй байхтун. 자, 그러면서 11절에 욥의 이야기를 하고 있는 거예요. Тэгингээ 11 дэх ишлээс авахуулаад Йовын талаар дурдгцсан. 요즘 이제 가을이지요. Одоо чи намрын цаг шүү дээ. 예, 농부들이 봄에 씨를 뿌리고 여름에 힘들게 갖고 왔던 것을 지금 추수하고 있습니다. Тариачид хаврын цагаар зав зүдрэн байж одоо үр цацаж талбайгаа хаглаад газар тарил иргэлсэн одоо хөлсөө туслуулан ургацаа хурааж байгаа үе. 봄에 농부들이 밭을 갈고 씨를 뿌릴 때 어떤 기대로 그렇게 할까요? Тэр хавар тариачид талбайгаа хаглаад үрээ тарж явахдаа ямар найдалгыг өөрчилж байсан бол. 요즘 거두어드리는 그 기다림 속에서 하는 겁니다. Тэгэхээр яг одоо намрын ургацыг одоо ургацыг хүлээж ясан яг л тэр сэтгэлээр үрээ цацсан байж таар. 그러기 위해서 길이 참고 마음을 굳게 해야 되는 거예요. Үүний тулд уртаар удаанаар төвчээртэй хүлээгээд сэтгэлээ одоо хатжуулах хэрэгтэй. 우리는 천국 소망이 있습니다. За бидэнд бол диваачингийн найдвар бий. 그러죠? 그 천국 소망을 가지고 있는 우리는 Тэрхүү мөнхөсийн найдварыг хэлсэн бид. 네, 큰 소망을 가지고 우리를 데려가실 때까지 기다리면서 해야 될 것이 있는 거예요. Тэр их найдвар зүрхэнд хадгалангаа эзнийг ирэх хүртэл одоо бидний зүгээс хийх ёстой зүйл гэж бай. 그게 뭐예요? Тэр нь юу юм бэ? 영혼을 위한 일들이에요. Сүнсний төлөөх бүхий л үйл хэрэг. 네, 교사들 어렵죠? Багш нараа хэцүү байгаа гэдтэй. 네, 요즘 아이들 보면 어렵죠? Сүүлд одоо хүүхдүүдэд харах юм бол хэцүү байна уу? 걷어들이고 싶은데 Ургац сураахыг хүсээд л. 다 빠져나가죠. Гэтэл хураагдах юм байхгүй бүгд л одоо ингээд алдуураад алга болчихсон. 네, 여름에 다 빠져나갔죠. Энэ зуны хэдэн одоо сар бүгд одоо алга болцсон байж байгаа. 그러잖아요. Ерөнхийдөө тийм л хандлагатай байгаа шүү дээ, тийм ээ. 9월달 다시 시작이 됐습니다. 9 학기가. сард хичээлийг шинжилж эхэлсэн. 이제 다시 우리가 인내하면서 모아야 돼요. Тэгэхээр одоо бид нэг төвчээртэй хандангаа дахиж цуглуулж өгөх хэрэгтэй. 네, 그러면서 Тэднийг цуглуулах 우리가 хэрэгтэй. 인내하면서 해야 될 것을 우리가 더욱더 생각해야 됩니다. Тэгэхээр бид нэг төвчээртэй хандангаа юуг илүү хийх ёстой вэ гэдгийг илүү сайтар бодож тунгаах ёстой юм. 10절에 보면 10 дахь ишлэл. 주의 이름으로 말한 선지자들로 고난과 오래 참음의 본을 삼으라고 했습니다. Ах トゥ нараа эзний нэрээр ярьж байсан иш үзүүлэгчдийн зовлон ба төвчээрийн жишээг авах тун гэсэн. 하나님과 예수님은 오래 참으시는 분이에요. Бурхан болоод Есүс бол удаанаар төвчдөг. 예, 하나님은 왜 오래 참으십니까? Бурхан яагаад урт удаанаар төвчдөг вэ? 마태복음 Матай нөө 5장입니다. 5 дахь ишлэл. Матай 5 дахь бүлэг. Матай 5 1087 45절 5-ын 45 같이 읽습니다. хамтдаа уншъя. Тэгснээрээ та нар тэнгэр дэх эцгийнхээ хүүхдүүд болно. Учир нь муу ба сайн дээр ч нараа тэрээр мандуулж зөвхт болоод зөвхт бус дээр ч бороо оруулдаг юм. 하나님은 Бурхан 하늘에서 비를 내리시는데 тэнгэрээс бороог оруулдаг. 예, 악인과 선인에게 해도 비추고 비도 내린다는 거예요. Бурхан муу болоод сайн хүн дээр ялгаагүй нараа мандуулдаг. 이 땅의 사람들이요. Тэгэхээр энэ газар дэлхий дээр хүмүүс 우리 창조주 하나님을 다 하나님을 인정하지 않는 사람도 있습니다. бүтээгч эзэн бурхныг бүтээгчээр хүлээн зөвшөөрч амьдрдаггүй хүмүүс байгаа шүү 근데 дээ. 그들에게도 Гэтэл тэр хүмүүстэр ч гэсэн 늦은 비와 이른 비 안개를 내려서 은혜를 주신다는 Бурхан 거예요. хаврын намрын бороог оруулдаг, манан бодог өгдөг, 해도 주신다는 거예요. нарыг хүртэл мандуулж яадаг байна. 그게 하나님 참으시는 거예요. Тэгэхээр энэ бурхан төвчж байна гэсэн. 어떻게든 돌이켜서 Яаж ийгээд л тэднийг гимшиж эргээд 창조주 하나님의 은혜를 깨닫기를 바라는 겁니다. бүтээгч эзэн бурханы нэгүслийг ухаараасаа гэдгийг л бурхан хүсэж байдаг. 베드로후서 3장입니다. 2 дугаар Петр 3 дугаар бүлэг
2-р Петр 3, 8절, 9절. 3-ийн 8, 9. 1380-р хуудас байна. 자, 읽어요. 2-р Петр 3-ийн 8, 9-ыг уншия. Хайртууд минь, эзний хувьд харин нэг өдөр нь 1000 жил мэт, 1000 жил нь нэг өдөр мэт байдаг нь та нараас бүү нууцлагддаг. Эзэн удаасрлыг тооцдог зарим хүмүүсийн боддог шиг амлалтаа хойрог биш үлээ. Харин ч тэр хэнийг ч мөхүүлэхийг хүсэлгүй, бүгдийг гимшилд ирээсээ хэмээн хүсэж та нарт төвчээртэй ханддаг. 우리가 잊지 말아야 될 것이 있다라는 За 거예요. бидний хувьд мартаж болохгүй нэг зүйл байна. 하나님의 약속은 반드시 이루어지는데 Бурхны амлалт гарцаагүй биелдэг. 왜 하나님이 이 땅을 빨리 멸망시키지 않느냐? Бурхан яагаад энэ газар дэлхийг тэр доорн сүрүүлэхгүй байна вэ? 모든 사람이 다 회개하고 구원받기를 원하신다는 거예요. Бүхэл хүмүүсийг гимшээд авралт ирээсэ гэж бурхан хүсдэг. 우리도 Тэгэхээр бид 주님이 오래 기다리셨기 때문에 사실 구원받을 은혜의 때를 얻은 겁니다. бид нар өвчсөндөө эзэн бидэнд хандаж удаанаар төвчж өгсөн учраас бид ийхүү аврагдсан. 주님이 오래 참으셨어요. Эзэн үнэхээр их. 그리고 됐어. 주님도 오래 참으십니다. Бурхан ш тэр илүү ихээр удаанаар төвчсөн. 예수님이 Тэгэхээр Есүс 마지막 십자가를 지시기 전에 хамгийн сүүлд тэрхүү загалмаа үүрхээс өмнө 이 세상 사람을 사랑하시되 끝까지 사랑하자고 했습니다. энэ ертөнцийн хүмүүсийг хайрлахдаа эцэст нь хүртэл хайрлаа гэж гардаг. 제자 12명이 있었습니다. 12 шавнасаа 가룟 유다가 Искариот Юдас 예수님을 팔 곳 알았습니다. Есүсийг зарна гэдгийг тэрээр мэдэж байсан. 그럼에도 불구하고 가룟 유다의 발도 씻겨 주셨어요. Тэглэж тэр үүнийг үл харгалзаад Искариот Юдасын хөлийг хүртэл угааж өгдөг. 끝까지 그 마음에서 돌이키길 원하셨던 거죠. Зүрх сэтгэлээгээ гүнээс тэрхүү Юдасыг гимшиж эргээсэ гэдгийг хүссэн. 근데 유다는 돌이키지 않았습니다. Гэтэ Юдас тийхүү эргэж гимшээгүй. 예수님이 십자가를 또 끝까지 지셨는데 Есүс тэрхүү толгодыг хүртэл загалмаагаа өрсөн. 왜 그 어려운 십자가를 끝까지 지셨을까? Яагаад тэр хүнд одоо загалмааг эцэс хүртэл үүрсэн бэ? 히브리서 12장입니다. Үдирээ Еврей 12-ыг болё. (2절) (3절입니다) 12-ийн 2, 3. 같이 읽어요. Уншия. Итгэлийг эхлүүлэгч бөгөөд төгсгөгч болох Есүсөд харцгаая. Тэрээр өмнө нь тавигдсан баяр баясгалангийн төлөө гутамшгийг томсорлон загалмайг твцэн бөгөөд Бурхны сэнтийн баруун гарт задарсан юм. Тинхээгээ барахгүй тул өөрийнх нь эсрэг нүгэлтнүүдээс тийм эсэргүүцлийг твцэн түүнийг санагтун. 예수님이 Есүс 십자가 뒤에 있는 영원한 영광을 바라보고 즐거움을 바라보고 참았다고 돼 있습니다. загалмайн өмнө тавигдсан мөнхийн баяр баясгалыг харсан учраас загалмайг твцэн 여기 гэж байна. 부끄러움이라고 돼 있잖아요. Энэ дээр болохоо гутамшиг гэж гарсан байгаа. 영광의 하나님께서 Алдрын тэр бурхан. 피조물에게 얼마나 고난을 당하셨습니까? Бүтээлүүдээс болж ямар их зовлон амссан бэ? 그러잖아요. Тийм ээ. 그거 다 참으셨다라는 거예요. Тэр бүхнийг твцэн байна. 왜 참으셨습니까? Яагаад твцэн бэ? 하나님께서 주실 영광을 바라봤던 거예요. Бурхны өгөх алдрыг харсан байна шүү дээ. 그리고 다 참으신 거예요. Тиймээс бүхнийг твчиж чадсан. 그래서 우리도 Тэгэхэд бид нар ч гэсэн 이 세상에 아직 내 몸이 살아 있을 동안에 энэ ертөнцид амьд байхын хугацаанд 참고 기다려야 될 것들이 많이 있는 겁니다. үлдсэн амьдралдаа бидний хувьд твчиж хүлээх ёстой олон зүйл тохиох болно. 특히 교사들은 더 그래요. Дайлангуяа чуулганы сургуулийн багш нарт тийм. 그러죠? Тийм ээ. 특별히 중고등부 교사들. Онцгойлоо дунд ахлах ангийн багш нарын хувьд 아이들 이해하기 어려운 아이들을 데리고 지금 교사들을 하고 있을 겁니다. ойлгохын арга хүүхдүүдийг анддаа авчихсан бас ингээ багшилж байгаа. 언제는 참 착한 아이들 같고 어떻게 보면 착한 아이들 같고 Нэг талаас нь харах юм бол сайн хүүхдүүд ч юм 어떻게 шиг. 가면 안 좋은 아이들 같고 Бас нөгөө төгөөр ажих юм бол ердөө болж бүтэхгүй 어떤 хүүхдүүд 때는 шиг. 구원 받은 아이들 같고 Зарим үед аврагдсан хүүхдүүд ч юм 어떻게 шиг. 보면 구원 안 받은 아이 같고 Заримдаа аврагдаагүй ч хүүхэд юм шиг. 참 어렵죠. Хэцүү байгаа зү. 예. 우리는 그런데 참고 기다려야 됩니다. Тэгэхээр бид нэр тэгсэн чилсэн твчээд хүлээж өгөх ёстой. 예. 참고 기다리는 것이 중요한 이유가 있어요. Твчиж хүлээнэ гэдэг маань их чухал чанартай. 그게 얼마나 중요한지 Ямар чухал чанар байдаг вэ? 하나님도 참으시고 예수님도 참으신 것처럼 Бурхан ч тэр Есүс тэр твцэн шүү дээ. 또한 우리가 이 땅에 살아가면서 Тэгэхээр бид нар энэ газар дэлхий дээр амьдрангаа 하나님은 내가 구원받기를 기다리셨잖아요. биднийг амьдрч явах хугацаанд Бурхан биднийг аврагдтал минь
хүлээж өгсөн. 네, 그러죠. Тийм ээ. 나는 몰랐는데 Бид өөрсдөө бол мэдээгүй. 네, 주님은 Харин эзэн маань 기다리셨던 거예요. хүлээж өгсөн байна. 에베소서 1장입니다. За Эфес 1-ийг олцгоё. Эфес 1 1321 дугаар хуудас байна. 12절 Бид жангаж. 니깅 아롱호에로 같이 읽습니다. За уншия. Ингэснээр Христэд анх түрүүнд найдсан бид түүний алдрын магтаалын төлөө байх юм. 그리스도 안에서 전부터 바라던 우리로 그의 영광의 찬송이 되게 하려 하심이라 그랬습니다. Тэр Христэд анх түрүүнд найдсан бид түүний алдрын магтаалын төлөө юм аа. 자, 11절에도 보면 11-р гişлийг харгуул. 모든 일을 그 마음의 원들의 역사하신 자의 뜻을 따라 우리가 예정을 입었다. Тэгэхээр бүх юмсыг хүсэл хийгээд шийдвэрээр үлддэг түүний зорилгын дагуу урьдаас тогтоогдсон гэж байна. 그래서 13절에 보면 13-ыг харгуул. 그 안에서 너희도 진리의 말씀 곧 너희 구원의 복음을 듣고 믿어 성령으로 인치심을 받았다 그랬습니다. Түүнд та нар ч бас үнний үгийг буюу авралынхаа сайн мэдээг сонсон бөгөөд түүнд итгэсэн мөн амласан ариун сүнсээр хамгаалагдсан. 우리가 구원받기 전에 Тэгэхээр биднийг аврагдахаас өмнө 하나님은 우리가 구원받기를 예정하셨고 또한 기다리셨다라는 Бурхан 거예요. бидний аврагдах болно гэдгийг төлөвлөжсөн байсан. Тиймээс түүнийг хүлээж ирсэн. 우리도 사실은 구원받기까지 기다렸던 거예요. Үрийдөө юу? 우리도 Бид ч гэсэн аврагдахыг хүлээж амьдрсан. 그러잖아요. Тийм үү? 인생 고난 속에서 Хүний амьдрал тохиолдог 하나님을 зовлон 찾고 нухчаалд 기다렸던 겁니다. Бурханы хайж амьдрч хүлээж байсан шүү дээ. 자, 구원받은 우리는 이제 그러다. 무엇을 기다려야 됩니까? Аврагдсан бид нар юу хүлээх ёстой юм болоо? 주님이 재림하는 걸 기다려야 되잖아요. Эзний дахин ирэхийг хүлээх ёстой шүү дээ. 그러죠? Тийм ээ. 데살로니가전서 1장 1-р Тесалоник 1 1337 9절 10절 1-9-аар 같이 읽어요. 1-р Тесалоник 1-9-аар яг уншия. Учир нь тэд өөрсдөө хэрхэн та нарын дунд бид очисон болон амьд бөгөөд үнэн бурханд үйлчлэхийн тулд та нар хэрхэн шүтээнүүдээс бурханд эргэж түүний өгөхтөөс амьлуулсан Есүс ирэх өөр хилэнгээс бидний гэтлэгэх хүүн Тэнгэрээс ирэхийг хүлээж буй тухай мэдүүлв. 예, 여기 데살로니가 성도들이 За Тесалоник чуулганы итгэгчид 예, 자기들이 섬기던 우상을 다 버리고 사시고 참되신 하나님께로 돌아와서 섬겼습니다. өөртөө үйлчилж ирсэн шүтээнүүдээс бүрэн эргээд бурхан руу одоо хурч ирсэн. 그리고 무엇을 기다렸냐면 Тэгээд юу хүлээх болсон гэхээр 우리를 위해서 돌아가시고 다시 살아나신 주님이 бидний төлөө өгөж өгөө дахиж амьлсан эзэн 하늘로부터 강림하신다라고 한다는 것을 기다렸다고 Тэнгэрээс 기다렸습니다. ирэхийг хүлээж байгаа ахнэ. 그러죠? Тийм ээ. Тэр тухай гарсан байна. 그리스도인들이 가장 바랄 것은 Тэгэхээр христчин хүмүүсийн хамгийн их хүсэх зүйл нь 예, 주님이 오셔서 우리를 데려가는 거예요. эзэн энэ газар дээр хурч ирээд биднийг дагуулж авах хэрэг. 데려가서 우리가 끝나는 게 아닙니다. Тэрээр биднийг дагуулж явснаар бүх зүйл дуусахгүй. 그러죠? 이 Тийм 땅에 ээ. 있으면서 Харин бид энэ газар дэлхийд 마음의 байгаа 소원들이 있을 거예요. мэдээ зүрх сэтгэлээсээ хүсэж байгаа зүйлүүд бий. 그러잖아요. Тийм үү? 그 소원을 또한 기다리는 거예요. Нүгээрээ. 우리가 Бид нар ч гэсэн энэ зүрх сэтгэлийн гүнд байгаа хүсэл нь билээсэ гэж хүлээж тэмүүлж байгаа. 시편 37편입니다. Дуулал 37-г оцгоё. Зургаан 7절만 읽겠습니다. Дуулал 37-гийн 7. За уншицгаая. Эзэн дотор дуугүй байж түүнийг твжээртэйгээр хүлээ. Өөрийнхөө замаар амжилт олгочоос хорон башир явуулгаа биелүүлдэг хүнээс олж бүү игдүүц. 여호와 앞에서 잠잠하고 참아 기다리라. Эзэн дотор дуугүй байгаа твжээртэйгээр хүлээ. 4절에 보면 4. 여호와를 기뻐하라 저가 내 마음의 소원을 이루어 주시리로다 Эзэн 그랬습니다. баярлах туун тэр чамд зүрхний чинь хүслийг өгнө. 이 땅에서는 Энэ газар дээр 예, 악한 자들이 자기 길이 형통하고 хорон хүмүүсийн зам нь их амжилттай. 자기들 꾀를 이루는 것을 보면은 Өөрсдийн бүхий л төлөвлөгөө бодол биелж байгааг харах юм бол 우리가 혹 불평할 수도 있습니다. заримдаа бид игдүүцэж мэдэх юм. 그런데 Гэхдээ 하나님은 우리의 마음 소원 이루어 주신다는 거예요. Бурхан бидний зүрхэн дэдэг тэр хүслийг маань биелүүлж өгнө гэсэн байна 그래서 шүү дээ. 잠잠하고 참아 기다리라는 겁니다. Тиймээс бид нар Бурханыг чимээгүйхнээр дуугүйгээр хүлээх хэрэгтэй. 욥의 결말을 생각하면서 Йовын төгсгөлийг бид одонгоо 기다려야 되는 겁니다. хүлээх ёстой байна. 이사야서 30장 Исая 30 Исая 30 дугаар үлэг. 30
18절. Исая 30:18. 803 дугаар утас. 같이 읽습니다. 아론님. Хамт уншия. Эзэн та нарт нэгүүлсэнгүй хандан хүлээж байна. Тиймээс тэр та нарт өршөөл үзүүлэн өндөрт байж байна. Учир нь эзэн шударгасны бурхан түүний хүлээгчт нь бүгдээрээ өрөөгцөн ажээ. 자, 여호와께서 기다린다는 거예요. Эзэн хүлээж байна шүү. 왜? Яагаад? 은혜를 베풀려고. Нэгүслэнгүй 또 일어나신다는 거예요. 여호와께서 일어나신다. эзэн тийхүү өндөрт задарч байна. 왜? 긍휼을 베풀려고. Яагаад тэгэхээр бид нь нэгүслээ хариулах гэж. 그래서 Тиймээс 하나님이 기다리시고 일어나셔서 우리에게 은혜를 주시고 긍휼을 베풀 때 өндөрт байж байна. Бид нь нэгүлсэнгүй хандаад нэгүслээ өгөх гээд. 그때가 반드시 있기 때문에 우리는 기다리라는 거예요. Тэр үйл явдал гарцаагүй байгаа учраас бид түүнийг хүлээж амьдардаг. 예, 하나님의 축복을 바라면서 Бид бурхны өрөөлийг харангаа. 예, 기다리는 자는 복이 있는 겁니다. Хүлээх юм бол тэр хүлээж байгаа нь өрөөлт байх 우리 шүү. 우리가요 Тэгээ 이렇게 мөн 살아가지만 이해가 되지 않는 일들이 많이 있을 때가 бид нар энэ 있습니다. ертөнцид амьдрах хугацаанд ойлгохын аргагүй зүйл бас их тохиолдно. 그러죠? Тохиолддог тийм ээ. 예, 세상 일, Энэ ертөнцийн ажил, 형제자매들의 일, ах дүүс дотор болсон явдал, 교회에서 일, чуулганд өрнж байгаа үйл явдал, 가족의 일, гэрэл дотор болж байгаа үйл 정말 явдал. 이해되지 않는 일들이 많이 있을 거예요. Зарим тохиол ойлгохын аргагүй бүр гайхширмал зүйл танд тохиож байгаалах. 그래도 Гэлээч 참고 기다려야 되는 거예요. төвчээд хүлээх ёстой юм шүү. 하박국서 2장입니다. Хабакук 1-р бүлэг. 하박국 허여링 닉 허여르. Мянга 55. 같이 읽습니다. 닉 허여르, 허여링 닉 허여르. За уншия. Би манааныхаа байранд зогсож бэхлэлт дээр байрлан суух болно. Тэрээр надад юу айлтахыг, миний гомдлол тэр хэрхэн хариулахыг би харуулдан харсаар л байх болно. Тэгтэл эзэн надад хариу айлдруу. Үзэгдлийг бичээд хавтангууд дээр сийл. Унсан нэг нь ухасхийг. 예. 이 하박국 선지자가 Хабакук иш үзүүлэгч. 예, 하나님 앞에 간절히 구했습니다. Бурханаас чин сэтгэлээсээ хүссэн. 외방에 침입해서 우리 좀 구원해 주십시오. Харин үндэстнгүүдээс дараалаас биднийг чөлөөлөөч. 왜저 이방이 우리를 치는데 하나님 가만히 잠잠히 Яагаад энэ харин 계십니까? үндэстэн биднийг ийхүү цогсоор байхад бурхан та ийхүү дуугүй байна вэ? 뿐만 아니라 Тэгээд зогсохгүй. 이스라엘 안에서도 Израильчууд дотор ч 악을 행하고 폐역을 행하는 자들이 더 잘 됩니다. хором мөг үлдэж байгаа тэрслүүд гажууд хүмүүс илүү сайнсах яваад байна. 그런데 Гэхдээ 하나님께서 내게 무슨 말씀을 하시는지 기다린다는 거예요. гэхдээ л бурхан надад юу айлтах юм болоо түүнийг нь би хүлээж байна. 하나님 말씀을 이루어지길 때까지 Бурханы үг биелэх хүртэл 하나님이 대답하셔서 그 일 이룰 때까지 기다린다는 거예요. бурхан хариугаа айлдаа тэр зүйл нь биелэгдэх хүртэл хүлээж байна гэсэн. 3절에 보면 3 дахь эшлэлийг 이 харъя. 묵시는 정한 때가 있나니 종말이 속히 이르겠고 Энэ үзэгдэл нь тогтоогдсон цагийн төлөө юм аа. 결코 거짓되지 아니하리라. Төгсөл рүүгээ энэ нь ярах агаад сүсэрдэн 비록 더딜지라도 기다리라. 어쩔 지체야 줄 기왕 알았어. 정령 응하리라 그랬습니다. үүний хүлээх тун хойшлуулгүй заавал биелэгдэх болно. 예. 하나님은 Тэгэхээр бурхан 이유가 있어서 이스라엘 백성에게 환란을 주신다는 거예요. шалтгаан байсан учраас л Израилийн үндэстэн тийм ээ зовлон өгсөн байна. 하박국 선지자는 그걸 몰랐지만 Хабакук иш үзүүлэгч тэрийг нь сайтар ухаж мэдээгүй ч. 예, 하나님의 말씀대로 모든 것이 된다는 것을 믿고 정한 때까지 기다리는 겁니다. Гэтэл бүх зүйл бурхны альцсан үгийн дагуу бэлэг болно гэдгийг мэдэж итгэжсэн учраас эцэс хүртэл хүлээсгээд. 우리가 이 땅에서도 그런 거예요. Тэгэхээр бидний өвчсөндөө ялгаагүй юм. 악을 행하는 사람들이 잘 되고 Заасан болохгүй хорон мөг хийж байгаа хүмүүс сайн сайхан яваад. 그리고 주님을 믿지 않고 자기 이익만을 따라서 사는 사람들이 잘 되는 것 같지만 Эзэн бурханд итгэдэг өөрийнхөө ашиг тусыг ашиг сонирхлыг хайгаад л явдаг хүмүүс их амжилттай яваад байгаа шиг санагддаг, харагддаг. 모든 건 하나님 말씀대로 Гэхдээ бүхий л зүйл бурхны үгийн дагуу. 그들에게 임할 형벌이 있고 Тэдэнд одоо буух чийтгэл 우리에게 임할 은혜와 긍휼이 따로 있는 겁니다. бидэнд өгөгдөг нэгүсэл тусдаа биш үү дээ. 그래서 이해가 되지 않더라도 Хэдийгээр та яг одоо тэр нөхцөл байдлыг ойлгохгүй байх чинь 참고 기다리는 것이 중요합니다. төвчээд хүлээх нь бас их чухал юм аа. 예수님이 Есүс 부활하고 승천하셨죠. дахин амьлаад тэнгэр рүү өргөгдсөн шүү дээ. 그러죠? Тийм ээ? 우리도 반드시 Бид нар ч гэсэн мөн адил. 죽어도
мөхлөж 아니면 살아 있을 때 эсвэл амьд байхдаа ч 예, 들려 올라갈 수도 있는 겁니다. өргөдөж мэдэх хүмүүс юм. 그 소망을 가지고 기다리면서 Тэрэл найдвараа тэгж хүлээнгээ 예, 이 땅에 이해되지 않는 일들을 참고 기다려야 энэ газар 필요가 있는 дэлхийд 겁니다. болж байгаа ойлгогдохын аргагүй зүйлсийг 자, 우리의 тэгчээд одоо харах 우리의 소망은 보이는 거예요, 보이지 않는 거예요? хүлээх хэрэгтэй. За тэгэхээр бидний найдвар харагддаг уу эсвэл харагддаггүй юу? 보이지 않는 거잖아요. Нүдэнд харагддаггүй шүү дээ. 그러죠? Харагдах зүйл биш тийм ээ. 예, 믿음의 눈으로 바라보는 겁니다. Итгэлийн нүдээр л бид харж амьдарч байгаа. 로마서 8장입니다. Ром 8. 24절, 25절. Ром 8-ийн 24, 25. 1277 дугаар хуудас. 같이 읽습니다. Заавши. Учир нь бид ийм найдвараар аврагдсан. Гэхдээ харагдаж байгаа найдвар нь найдвар биш юм. Хүн харж буй зүйлдээ найдахын хэрэг юу байна? Зүйлдээ найдвал түүнийг төвчээртэйгээр хүлээдэг. 예. 우리가 소망으로 구원을 얻었음에 Бид нар найдвараар аврагдсан. 보이는 소망이 소망이 아니라는 겁니다. Харагдаж байгаа найдвар нь найдвар биш. 예. 우리 몸까지 구원하는 것은 Тэр бидний энэ бие маань хүртэл аврагдана гэдэг. 아직 보지 못하고 오지 않은 거지요. Хараахан нүдэнд одоо харагдаагүй бидэнд биелээг байгаа зүйл шүү дээ. 하지만 예수님이 부활하시고 들려 올라가셨잖아요. Гэтэ бидний эзэн Есүс маань дахиж амьлаад тэнгэрөд өргөгдсөн. 에녹도 들려 올라갔잖아요. Энох ч гэсэн өргөгдсөн. 엘리야도 들려 올라갔잖아요. Элса ч юм уу адил ялхаагүй өргөгдсөн. 그러죠? Тийм үү? 모세도 죽었지만 Мосе дээгэр өгсөн. 다윗도 죽었지만 Давид ч гэсэн өгсөн. 분명하게 들려 올라간 겁니다. Гэтэ тэд гарцаагүй 그런 것처럼 өргөгдөх болно. 우리도 참고 기다려야 된다는 거예요. Үүнтэй адил бид нар бүхний төвчж хүлээж амьдрах хэрэгтэй. 베드로전서 1장 13절에 보면 Нэгдүгээр бид нар 1:13-аас харуул. 우리를 데려가서 Тэрээр бидний дагуулж яваад 예수님께서 우리에게 가져올 은혜를 온전히 바라라고 했습니다. 다시 해주세요. 베드로전서 1장 13절. Нэгдүгээр бид нар 1:13 같이 읽습니다. Нэгдүгээр бид нар 1:13-ыг уншия. Тиймээс та нар оюун санаагаа үйлдэлд бэлтгэж байж Есүс Христийн элчилтээр та нарт өгөх нэгүсэлд найдвараа бүрэн тавь. 예, 마음의 허리를 동이고 근신해서 Та нар оюун санаанд үйлдэлд бэлтгэж эрүүл ухаантай бай. 예수님이 나타날 때 너희에게 가져올 은혜를 온전히 바랄지어다. Есүс Христийн элчилтээр та нарт өгөх нэгүсэлд найдвараа бүрэн тавь. 그것은 그 은혜만을 바라보라는 거예요. Зөвхөн тэр нэгүслийг л найдаж хараа гэсэн үг. 예, 베드로 후서 3장 2 дугаар Петр 3. 13절 14절. 3-ын 13, 14. 예. 같이 읽습니다. За уншия. Харин түүний амлалтын дагуу зөвхт байдал оршдог шин тэнгэр шин газрыг бид хүлээн байна. Тиймээс хайртууд минь та нар эдгээрийг хүлээж буй учраас амар амгалан дотор толбогий бөгөөд өөсөвгүйгээр түүнд олдохыг хичээх тун. 하나님의 날이 임하면 Бурхны өдөр ирвэл 이 땅은 멸망합니다. энэ газар дэлхий сүрэх болно. 근데 우리는 새 하늘과 새 땅을 바라본다는 거예요. Харин бид нар шин тэнгэр шин газрыг найдан хүлээж байна. 예, 그건 반드시 하나님이 약속하신 거예요. Үүнийг бурхан гарцаагүй бидэнд амласан. 그러므로 사랑하는 자들아, Тиймээс хайртууд минь ээ. 너희가 이것을 믿음으로 바라보나니, 그렇죠? Та нар эдгээрийг одоо итгэлээрээ найдаж хүлээж байгаа гэсэн. 그러죠? Тийм ээ. 예, 반드시 된다는 걸 약속이 이루어진다는 걸 바라보라는 겁니다. Яг та гарцаагүй биелэх амлалт гэж итгэн найдаж хүлэе гэсэн. 그래서 주 앞에 설 때 Бид эзний өмнө зогсоход 점도 없고 흠도 없고 평강 가운데도 나타나기를 힘쓰라. амар амгалан тооддор толбогий бөгөөд өөсгүйгээр түнд олдохыг хичээх тун. 예, 그걸 기다리는 겁니다. Үүнийг л бид хүлээж амьдарч байна. 고린도 후서 5장 보죠. 2 дугаар Коринт 5-ыг асуулъя. 2 дугаар Коринт 5 1306. 2 дугаар Коринт 5-ын 1절부터 1-ээс 5절까지 5 хүртэл 읽어요. За уншия. Учир нь газар дах гэр болох майхан маань нурах хаваас бидэнд гараар баригдаагүй тэнгэрт мөнх байх. Бурхны барилга бууг бид мэддэг. Тэнгэрийн орон гэрээ өмсөхийг хүсэмжлэн энд бид гасалцаадаг. Бид хувцалсан байх хаваас нүцгнээр олдохгүй.
Учир нь бид майхандаа байхдаа дарамтлагдан гасдаг. Учир нь үхтгэх нь амиар залгигдахын тулд бид тайлахыг бас өмсөхийг хүсдэг юм. Идүүгээ биднийг чухам энэхүү зүйлд бэлдсэн нь бидэнд сүнсийг барьцаанд өгсөн бурхан юм. 예. 이 땅에 있는 우리 장막집이 무너지면 Энэ газар дээрх одоо гэр болох майхан маань нурах хаваас. 이게 뭐예요? Энэ юу гэсэн үг вэ? 이 집이에요? Энэ байшин сав уу? 이 몸이요, 이 몸. Энэ махбодыг хэлсэн байна. 이것이 무너지면 Бидний махбод нь бие маань нуран унах хаваас. 하나님께서 지으신 것이 있다라는 거예요. Бурхны барьж бэлтгэсэн зүйл бий. 영원한 것이 있다라는 Тэр 거예요. мөнхийн орон гэр. 그러죠? Тийм байгаа биз? 우리가 변화된 몸은 Бидний өөрчлөгдсөн бие маань 이런 몸이 아니잖아요. ийм махбодтой биш вэ? 2절에 보면 Хоёр дахь ишлэл. 과연 여기 있어 탄식하며 하늘로부터 오는 우리 처소로 덧입기를 간절히 사모하라고 그랬습니다. Тэнгэрийн орон гэрээ өмсөхийг одоо хүсэмжлэн энд бид гасалцгаадаг 왜 гэсэн. 탄식하며라고 돼 있을까요? Яагаад гасалцгаадаг yoolдог гэсэн бол? 이 땅엔 어려움이 있는 거예요. Энэ газар дэлхий дээр хэцүү зүйл байдаг гэсэн. 그러잖아요. Тийм ээ? 로마서 8장에도 Ром 8-р бүлэг дээр 이 피조물이 다 탄식하며 бүхий 기다린다고 돼 бүтээл 있습니다. хамтаа yoolон хүлээдэг гэж гарсан байдаг. 아담 이후로 Адамаас хойш 인간의 죄로 인해서 хүндрэлтний үлдсэн гимнүглийн улмаас 모든 피조물은 탄식하며 기다리는 겁니다. бүхий л бүтээлүүд хамтаа yoolон гасалж хүлээж өгдөг. 저주받은 이 땅. Хараагдсан энэ газар. 그래서 완전하고 영원한 낙원 같은 그날을 기다리고 있는 거예요. Тийм учраас мөнхийн төгс одоо тэрхүү мөнхийн орон хүсэж хүлээж амьдардаг. 그러기 위해서 우리가 참는 겁니다. Үүний тулд энэ газар дэлхийд төвчих хэрэгтэй яхна. 4절에 Дөрөвт гэжлээ. 이 장막에 있는 우리가 짐진 것까지 탄식하는 것은 벗고자 함이 아니요 덧입고자 함이다. Саажэр юу? Учир нь бид майхандаа байхдаа дарамтлагдсан гасалдаг. Учир нь үхтгэх нь амиар залгигдахын тулд бид тайлахыг бас өмсөхийг хүсдэг. 덧입는다고 하는 것은 뭐냐면 Өмсөхийг хүсдэг гэж юу гэсэн үг вэ? 우리 영혼에게 Бидний 영혼에 сүнсэнд 새 몸이 입혀지는 거죠. шинэ бие одоо өмсөгдөн. 그러잖아요. Тийм ээ? 5절에 5 дахь ишлэл. 이것을 우리에게 이루게 하시고 보증으로 성령을 우리에게 주시는 하나님이시라. Идүүгээ биднийг чухам энэхүү зүйл бэлдсэн нь бидний сүнсийг барьцаанд өгсөн бурхан маань юм аа. 오늘 우리 성령에 대해서 배웠잖아요. Өнөөдөр 3 дахь үгдээр ариун сүнсийн талаар сурлаа шүү дээ. 그러죠? Тийм ээ? 보증으로 성령을 주셨다. Биднийг хамгаалахын тулд, хамгаалуулахын тулд ариун сүнсийг өгсөн байна. 예수님이 Есүс 보혜사 성령으로 오신다고 했고 туслагч ариун сүнсийг илгээнэ гэсэн. Ариун сүнсээр ирнэ гэсэн. 오순절날 이 땅에 오셨죠. Тэгээд Пентакостын өдөр энэ газар дээр ирсэн. 그리고 구원받은 사람에게 성령을 선물로 주셨습니다. Тэгээд аврагдсан хүмүүст ариун сүнсийг бэлэг болгож өгсөн. 성령의 특징이 뭡니까? 아리운 сүнсний онцлог юу вэ? 말씀을 깨닫게 하고 Үгийг ухааруулж өгдөг. 구원을 확증하게 하고 Авралыг мань улам батжуулж өгдөг. 소망을 더 크게 해주잖아요. Найдварыг нь улам илүүх болгож өсгдөг. 그렇죠. Тийм үү? 또 죄를 멀게 하고 Бас гим нүглээс бидний хол айлгаж, 다른 영혼을 위해서 힘쓰게 만드는 것이 өөр босоо 영혼입니다. сүнсэд төлөө хичээнгүй амьдрахаар бидний дотор ажиллаж өгдөг. 그리고 우리 되게 교사들처럼 Манай чулууны сургуулийн багш нар шиг 아이들의 영혼을 위해서 хүүхдүүдийн сүнсний төлөө 열심히 또 연구하고 хичээнгүй сайтар судалж, 사랑을 베푸는 거예요. бэлтгэж одоо хайрыг өгч өгдөг. 그 안에서 Яг л тэр зүйл дотор 우리가 소망을 가지고 있는 것은 бидний найдвар юу явах вэ гэхээр 주님을 얼굴과 얼굴을 대하여 보는 그날인 겁니다. бидний эзнийг нүүр нүрээр харах тэр өдөр юм аа. 그것을 또 아이들에게 전하는 거예요. Тэр л найдвараа бид нар бяцхан хүүхдүүдэд тарааж түгээж мэдүүлэх юм. 시편 17편 Дуулал 17 дахь ишлэл. 17 дахь бүлэг. Дуулал 17. (15절) 17-гийн 15. 같이 읽어요. За уншия. Миний хувьд би зөв шударгаар таны нүрийг харна. Би сэрэгтэй таны дүр төрхөнд сэтгэл хангалуун байна. 나는 의로운 중에 주의 얼굴을 보리니 Миний хувьд би зөв шударгаар таны нүрийг харна. 깰 때 Сэрэгтэй 우리가 이제 주님 다시 만날 때 бид нар дахин эзэнтэй уулзахтаа гэсэн үг. 뭐 내가 믿고 뭐 육신이 죽든 Бид нар одоо итгэл дотроо өгсөн ч 육신이 죽는 걸 성경에서는 구원받은 사람이 죽는 것을 잠잔다고 돼 있잖아요. аврагдсан хүний одоо махбодын үхлийг Библиэлд 그러죠? нойрсолт гэж одоо хэлт гардаг тийм ээ. Нойрсож байна, нойрслоо гэж. 주님이 오시면 우리가 깨어나서 가는 겁니다. Эзнийг ирүүл бид нар тэр одоо нойрноосоо сэрээд
эзэнтэй уулзахаар явах. 깰 때 주의 형상으로 만족하리이다. Тэгэхээр би сэрэхтэй таны дүр төрхөнд сэтгэл хангалуун байна. 그래서 팀에서. 주님을 만나서 얼굴과 얼굴을 대하여 보는 거예요. Бид нар эзэнтэй уулзаад нүүрээ харан ярилцаж нөхөрлөх бол. 자, 이 말씀을 볼 때 Тэр энэ үгийг харах юм бол 이 땅의 삶은 энэ газар дээрх амьдрал 잠깐 꿈 같은 거예요. 꿈. төрхөн зүрийн зүүдтэй л ижлэх. 꿈 딱 깨면 어떻습니까? Зүүдлээд сэрхээр ядаг гэлээ. 완전히 다르잖아요. Огт өөрөөр тийм ээ. 그러죠? Тийм үү? 잠깐 꿈 같은 이 세상. Энэ ертөнц бол төрхөн зөрөө хоромхон төдийн зүүд адил юм. 예, 주님을 얼굴과 얼굴로 대하는 그날을 기다리면서 우리가 살아가야 되는 겁니다. Харин бид нэр одоо эзэнтэй нүүр нүрээр уулзах тэр өдрийг найдаж хүсэж тэмүүлэнгээ амьдрах хэрэгтэй. 예, 다시 본문으로 갑니다. Хүлээж амьдрах хэрэгтэй. За тэгээд сэдв үгээр буцъя. Яков 4. 10절에 보면 Яков 4-ийн 10-ыг харуул. 형제들 주의 이름으로 말한 선지자들을 고난과 오래 참에 본을 삼으라 그랬습니다. Биш ээ. 아로. 5-ын 10 тийм ээ. Ах トゥ нараа эзний нэрээр ярьж ирсэн иш үзүүлэгчдийн зовлон ба төвчээрийн жишээг авах тун. 예, 하나님의 약속을 바라보고 Бурхны амлалтыг найдан хараад 하나님께 소망을 두고 오래 참았던 사람들의 삶이 있습니다. Бурхан найдаараа тавиад их урт удаанаар төвчж амьдрсан одоо хүмүүс. 아브라함이 그랬고 Авраамч тэр 노아도 그랬고 Ноож ялгаагүй, 욥도 그랬고 Йовч мөн адил. 그렇죠? Тийм үү? 야곱도 Яков байн дээр нь 이삭도 Исаакч тэр 그리고 다윗도 мөн Давид гарч байгаа. 믿음의 선진들이 Итгэлийн бааtruуд шүү дээ. 하나님의 약속을 바라보고 기다린 겁니다. Бүгд Бурхны амлалтыг найдан харж, амлалтанд найдан хараад хүлээж исэн хүмүүс. 여기 말하는 욥도 마찬가지인 거죠. За энэ дээр дурддагдсан Йовын хувьд ч мөн адил. 히브리서 6장을 봅니다. Еврей 6-аг болцгоё. Мянга 359 Еврей 9-р бүлэг 13절부터 15절까지 6-гийн 13-аас 15 дахь ишлэл. 같이 읽어요. За уншия. Учир нь Бурхан Авраамд амлалт өгөхдөө өөрөөсөө агуу хинээрч андгаалах боломжгүйгээс хойш өөрөөрөө тангараглаж би үнэхээр чамайг юрууж чамайг улам болгоно гэж альджээ. Тэгэхэд Авраам төвчээртэй хүлээснээрээ амлалтыг хүртжээ. 예. 아브라함이 Авраам байна. 오래 참아 약속을 받았느니라 그랬습니다. Удаанаар төвчм одоо амьдрсан учраас амлалтыг хүртсэн. 예. 하나님이 처음 아브라함을 부르실 때 Бурхан Авраамыг анх дуудахад 내가 너에게 복을 준다라고 말씀하셨죠. би чамайг юрөөх болно гэж альддаг шүү дээ. 그러죠? 번성케 하신다고 했습니다. Би чамайг өнөр өтгөн болгоно ч гэж альддаг. 25년 이상 기다린 다음에 이삭을 얻었고 25 жилийн хүлээлтийн дараа Исаак олдсон. 그 이후에 아브라함의 삶은 어땠습니까? За үүнээс хойш Авраамын амьдрал ямар байсан бэ? 하나님의 말씀에서 벗어나지 않았죠. Бурхны үгнээс давж хальж гараагүй. 예. 물론 아브라함도 넘어진 때가 있었잖아요. Мэдээж Авраамд одоо жоохон бүдрэл бол байсан. 그러죠. 가나안 땅에 가지 못하고 애굽으로 갔고 Канаан нутагтаа эцэс хүртэл байгаагүй Египт рүү нэгийг 사라를 хөрвүүлж 통해서 очсон. 후사를 얻어야 되는데 Сарагаар дамжуулаад жинхэнэ үр удамтай болох хэрэгтэй 두 байлаа. 번이나 또 실수했잖아요. Хоёр удаагийн алдаа үлддэг. 그러죠. Тийм ээ? 하지만 Гэхдээ 오래 참아서 이삭을 어다나. 얻었습니다. хүлээснээрээ Исаак одоо хүүтэй болсон. 또한 그 아브라함은 Тэгээ мөн Авраам 이제 예수님을 통해서 Есүсээр дамжуулаад 영원한 본향이 있다는 것을 본향에 간다는 것을 참고 기다렸던 겁니다. мөнхийн төрлөх одоо нутаг байгааг би мэдэж итгэсэн. 저거에 보세요. 저가 오래 참아 약속을 받았느니라 그랬죠. Авраам төвчээртэй хүлээснээрээ амлалтыг хүлээсэн. 예. 그래서 11절에 보면 Их удаанаар хүлээсэн гэсэн үг 11 дахь ишлэл 11절, 12절 11 12 같이 읽어봐요. уншия. Харин бидний хүсэх нь хүн нэг бүрчин найдварын бүрэн баталгааны төлөө эцэг хүртэл адилхан хүчин чармаалт гаргаж хойрогшилгүй итгэл ба төвчээрээр амлалт өвлөгсдийн дуурайгсад болцоох явдал юм. 예. 하나님이 간절히 원하는 것은 Бурхны чин сэтгэлээс хүсэж байгаа нь 예. 믿음과 오래 참음으로 итгэл болоод төвчээрээр 본을 삼으라 그랬습니다. дуурайгсад болцоох гэсэн. 우리 교사들이요. Тэр манай багш нар, 학생들에게 сурагч нартай 하나님이 나를 바라보고 기다리는 것. 예. 하나님이 나를 오기를 바라보고 기다리는 것. Бурхны өдөр ирэхийг хүлээж төвчж одоо амьдарч байгаа. 그리고 다른 안들- 영혼을 전도해서 구원받기를 기다리고 기도하는 것. Тэг мөн өөр бос сүнснүүд үг сонсож аврагдаж амьдрахын төлөө хүсэж хүлээж амьдарч 우리가 байгаа. 영혼을 위해서 기도하고 기다리는 것. Залбирч байгаа. Тэр амьдрал сүнснүүдийн төлөө хүлээж
아이들이 байгаа амьдрал. 아이들의 성품이 변화되고 기다리는 것. Хүүхдүүдийн зан чанар өөрчлөгдөхийг хүлээж төвчж амьдарч байгаа байдаг. 그걸 본을 삼으라는 겁니다. Тэр бүхий зүйлээс тийм ээ. 본을 나타내라는 거예요. Сурагчдаа үлгэр дуурайллыг үзүүлээ гэсэн. 그러기 위해서 Үүний тулд 11절에 11 각 사람이 동일한 부지런을 나타내어 끝까지 소망의 풍성함에 이르기를 원한다고 되어 있습니다. хүн нэг бүрчин найдварын бүрэн баталгааны төлөө эзээ хүртэл адилхан хүчин чармалт гаргаасай гэж хүсэж байна. 12절에는 게으르지 말고 그랬죠. 12 дээр хойрогшиж болохгүй гэсэн. 그러죠. Тийм үү? 우리가 혹여 Магадгүй 게으를 수 있는 거예요. залхуурч хойрогшиж мэдэх юм. 소망을 생각하지 않으면 Найдвараа л бодохгүй бол 게으를 수 있는 겁니다. хүн хойрог занд автна. 로마서 Ром 4장 4 1273 Ром 4-ийн 18절부터 18-аас 22절까지 22. 읽어요. За уншия. Найдварын дээд найдвараар тэр итгэсэн бөгөөд үр удамчин ийм олон болно гэж урд нь айлцсан ёсоор түүнийг олон үндэсний эцэг болгосон юм. Тэр 100-аад насасан тул би нэгэнд өгширснийг болон Сарагийнх нь умаач үхэн болсныг мэдсэн хэдий ч итгэлээр дороотсонгүй. Бурхны амлалтын талаар тэрээр үл итгэн тэнэгэл зогбос харин ч итгэлээр хүчирхэгжихтэй Бурханд алдрыг нь өргөж амласнаа биелүүлэх чадвартайд нь бүрэн итгэж байлаа. Тиймээс итгэлээр нь түүнийг зөв тооцсон ажээ. 예, 21절에 보면 21-ийг харвал 약속하신 그것을 능히 이루실 줄을 확신하였으니 그랬습니다. амласнаа биелүүлэх чадвартайд нь бүрэн итгэж байлаа. 우리 몸의 구원을 하나님이 약속해 주셨습니다. Бурхан бидэнд биеийн авралыг амласан. 그걸 의심치 말고 Үүнд нь эргэлзэлгүйгээр 믿음을 견고하게 해서 итгэл дээр бат зогсоод 하나님 반드시 내 몸도 구원해 주실 것이다. Бурхан гарцаагүй энэ биеийг ч гэсэн аврах 그리고 болно. 공중에 오실 것이다. Тэрээр тэнгэр төрч ирэх болно. 성경이 그렇게 해서 다 완전히 다 이루어질 것이다. Библиэлд тэгж бичигдсэн тэр нь ч бүрэн биелэх болно. 그것을 확실하게 믿고 기다리라는 겁니다. Энд баттаагаар итгээд хүлээ гэсэн үг шүү дээ. 그러면서 Тэгингээ 하나님께 영광을 돌리는 일을 하라는 겁니다. бидний газар дээр Бурханд алдрыг өргөдөг ажлыг хийж амьдрах хэрэгтэй. 하나님께 영광을 돌리는 일. Бурханд алдрыг өргөдөг зүйл. 사도 바울은 Илч Паул 이방인들을 하나님께로 돌아서 회개해서 구원받게 하는 것이 하나님께 영광을 харин 돌리는 일이라고 했어요. үндэстэнгүүдийг одоо Бурхан руу эргүүл тэдний гимшил түрээд аврагдах нь Бурханд алдрыг өргөсөн ажил байсан. 우리 선생님들도 Тэгвэл чуулганы сургуулийн багш нарт ч 아이들이 хүүхдүүд биш. 하나님 앞에 나와서 Бурханы өмнө хурч ирээд 온전히 하나님을 알고 Бурханы бүрэн зөв таньж мэдээд 구원받고 аврагдаад 이제 하나님을 위해서 열심히 살기까지 결심하고 살아가도록 해주는 것이 하나님께 영광을 Бурханы 돌리는 төлөө 거예요. одоо бүрэн төгс амьдрнага сэтгэлдээ шийдсэн хүн болгож өгөх нь одоо манай багш нарын 삶이에요, 그게. амьдралын зорилго байх шүү дээ. Тийм л хүн болгох хэрэгтэй. 예. 선생님들이 그렇게 살아야 Эхлээд багш нар нь өөрсдөө тэгж амьдрч үж 아이들에게 그걸 확실하게 심어줄 수 있는 겁니다. хүүхдүүдийн сэтгэлд үүнийг баттаагаар суулгаж өгч чадна. 예. 그러기 위해서는 사랑이 필요한 거죠. Үүний тулд та бүхэнд хайр хэрэгтэй. 오래 참으려면 사랑이 필요한 겁니다. Удаанаар төвчж өгье гэвэл энэ дотор хайр байх хэрэгтэй. 고린도전서 13장에 1-р Коринт 13 дээр 사랑은 хайр 오래 참고 төвчээртэй. 오래 참고 Удаан төвчээртэй 오래 гэсэн үг. 참고 Төвчээртэй л гэсэн үг. 예. Төвчин. 사랑은 참는 거라고 돼 있습니다. Хайрыг төвчээр гэсэн байна. 그러잖아요. Тийм үү? 예수님도 오래 참으셨고 Есүс тэр удаанаар төвсөн. 하나님도 오래 참으셨고 Бурхан ч мөн адил удаанаар 그리고 төвсөн. 예수님이 우리에게 새 계명을 주셨는데 Есүс бидэнд шин тушаал өгсөн байгаа. 새 계명을 너에게 주니 너희를 서로 사랑하라 그랬습니다. Би та нар шин тушаал өгч байна. Та нар бие биенээ хайрлаа. 예수님이 우리를 사랑한 것처럼 너희도 서로 사랑하라. Есүс та нарыг хэрхэн хайрлаж та нар бие биенээ тийхүү хайрлаа. 그러면 이 세상 사람들이 너희를 내 제자인 줄 알리라. Тэгэх юм бол энэ ертөнцийн хүмүүс та нарыг миний шав гэдгийг мэдэх болно. 고린도전서 15장에는 1-р Коринт 15 дээр харин 그곳에서 많은 열매를 주신다고 한 거예요. яг л тэр одоо хайрлаж байгаа газар донд Бурхан үр жимсийг аримнаар өгнө гэсэн байдаг. 물론 선생님들 사랑 풍성하게 아이들한테 주시는 거 압니다. Мэдээж чуулганы сургуулийн багш нар одоо хүүхдүүдтэй хайрыг бэлхэн дүүрнээр өгч байгаа гэдгийг мэдэж байгаа. 아이들에게 위로해주고 Хүүхдүүдийг тайвшруулж, 소망을 цайдруулаад, 주고 найдварыг өгч, 또한 권면도 하고 тэднийг ятган урамшуулж, 사랑을 충분히 베풀어 주시길 хайрыг 바랍니다. хангалттайгаар өгөөсэй л гэж бол улам илүү нэмж өгөөсэй гэж хүсэж байна. 특히 요즘 онцгойлоод. 아침 일찍 큐티도 한이라고 모이는 거 알고 있습니다. Сүүлийн үед одоо манай чуулганы сурагч нар маань өглөө цуглаад
quiet time гэ чимээгүй цаг хийж байгааг би сайн мэдж байгаа. 우리 선생님들 그 수고가 헛되지 않을 겁니다. Багш нараа энэ удаагийн гаргасан зүтгэл огтгож хоосон биш байх болно. 그때마다 아이들한테 더 위로해 주시고요. Өглөөрт үүрийн цагаар ирж байгаа сурагч нарыг та бүхэн илүү тайвшруулж, тайтгаруулж, 하나님 나라에 대한 소망을 더욱더 심어주길 간절히 урам зориг 바랍니다. өгөөд бурхны хаанчлалын талаарх найдварыг сэтгэд нулан илүү баттайгаар гүн суулгаарай. 이제 아이들이 좀 지칠 때가 됐어요. Одоо л хүүхдүүдэд жоохон цоцох үе нь болчиход байгаа шүү. 네, 아침 өглөө 큐티하는 거 힘듭니다. 6 өнгөөр 7 цаг тэр чимээгүй цагт оролцсон гэдэг тийм амар шээ. 선생님들도 지칠 수도 있고, Багш нар өөртөө цуцаж иж мэднэ. 네, 아이들도 지칠 수 있는데, Хүүхдүүд хэдийн цуцаад эхэлсэн л байгаа. 네, 꾸준히 잘 하시기 바랍니다. Гэхдээ л одоо энэ хүү чимээгүй цагийг тасралтгүйгээр хоошоотаас үргэлжлүүлээсэй гэж хүсэж байна. 자, 기도하고 마치겠습니다. За хамтдаа залбираад өгөө өндөрлөё. 하나님 감사합니다. Бурхан минь талархаж байна. 우리가 구원받기까지 Биднийг аврагдах хүртэл 하나님과 그리고 예수님이 오래 참으셨습니다. Бурхан болоод бидний Есүс удаанаар твцсэн юм. 우리가 구원받고 Бид аврагдан 우리 학생들이 하나님을 알고 сурагчид маань Бурханыг таньж мэдээд 구원받고 аврагдаж 하나님의 영광을 위해서 살아가기까지 Бурханы алдрын төлөө амьдрэх хүмүүс болох хүртэл 또한 오래 참고 가르치며 기도해야 됩니다. удаанаар твчиж тэднийг зааж сурхангаа залбирч явах хэрэгтэй лээ бид. 우리 선생님들에게 Манай чуулганы сургуулийн багш нар 영원한 하나님의 영광만이 남아있을 수 있도록 도와주십시오. 영원한 하나님의 영광을 기다리며 мөнх Бурханы алдрыг хүлээнгээ 이 땅의 어려움을 참을 수 있도록 энэ 도와주십시오. газар дээр хэцүү болгоны ялан дийлдэг байхад нь тусалж өгнө. 교사의 역할이 힘들지만 Багш хүний үүргээр ойл мэдээж хэцүү. 학생들이 주님을 알고 Харин сурагчид маань эзнийг таньж мэд. 하나님께 영광 돌리는 것이 Бурханд алдрыг өргөнө гэдэг. 우리의 마땅히 할 이름을 알고 Бидний гарцаагүй хийх ёстой зүйл юм байна гэдгийг ухаарч 오래 참고 удаанаар твчин 아이들에게 사랑을 베풀 수 있도록 도와주십시오. бяцхан сурагчтай хайрлангаа хайрыг түгээж зааж сургахад нь тусалж өгнө. 네, 주님을 만났을 때 Тэгж яаж бид эзэнтэй болцохта 더욱 칭찬과 영광과 존귀를 얻을 수 있도록 илүү 도와주십시오. халдар магтаал хүндэтгэлийг хүртэж чадсан хүн байж чадхад тусалж өгнө. 예수님의 이름으로 기도드렸습니다. Есүсийн нэрээр залбирлаа. 아멘.